Баянгол дүүргээ хулгайгүй, авлигагүй, хүн сурталчлахгүй нийслэлийн тэргүүний дүүрэг болгож хөгжих цэцэглэлтийн хүрхэхийн төлөө хамтдаа хичээцгээе. Гантөмөрийн Ганзориг урьж байна. Хүмүүнлэгийн ухааны их сургууль удирдлагын академийг дүүргэсэн, Америкийн Нэгдсэн Улсад улс төр судлалын мэргэжлээр мэргэжлээ дээшлүүлсэн, олон улсын сэтгүүлч, төрийн захиргааны менежер мэргэжилтэй. Манай Ганзоригийг маань хүмүүс танаа Тони гээд нэвтрүүлгээр сайн мэднэ. За тэгээд дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч бас хийж байсан. Манай Баянгол дүүргийн ажил амьдралыг маш сайн мэддэг, тэдний төлөө ажилладаг ийм сэтгүүлч залуу байна. Энэ хүнд Баянгол дүүргийг хөгжүүлчихье гэсэн чин сэтгэл байгаа. Таны сонголт тогтвортой хөгжилд хөтлөх болтугай. Баярлалаа. Та бүхэн бас дэмжиж өгөөч гэдгийг эцэс сүүлд нь хичээнгүй хүсье. Баярлалаа.